За энэ 2-3 асуулт суя. За нэгдүгээр сая сайн зэрэг дараа хэлж байгаа. Хэрэг хэлбэршүүлсэн журмаар шийдвэрлэхдээр хохирлоо барагдуулсан тохиолдолд хэрэг одоо хэлбэршүүлсэн журмыг хэрэглэе. Энэ бол нөгөө зөрчигдсөн эрхийг сэргээх, хохирлыг барагдуулах талаасаа бол тустай байна гэж байгаа. Энэ өөрчлөлтийг бол миний хувьд бол дэмжиж байна. За нөгөө талд нь авилга албан тушаалын гэмт хэрэг дээр хэрэг хэлбэршүүлсэн журмыг хэрэглэхгүй гэд эрүүл үйлийн өөрчлөл дээр энэ процесс дээр яригдаад байдаг. За хэрэг хэлбэршүүлчихээр энэ авилга албан тушаалын эрхтнүүд одоо ер нь хөнгөн ял шийтгэл ногдоод аваад, за энэ шударга ёсонд итгэлийг одоо алдагдуулаад байна гэдэг ард иргэдийн шүүмжлэл бол байгаа. Тэгэхээр би улсын ерөнхий прокурорын орлогчоос асуух гэж байна. Прокурорын байгууллага бол гэмт хэрэг явдлын зөрчилд бол анализ хийдэг. Тэгэхээр энэ хэрэг хэлбэршүүлэх журмыг албан тушаалын гэмт хэрэг дээр 15 17 онуудад оруулж яхад бол юу гэж бодож байсан гэхээр, нөгөө хамгийн том авилгачныг нь барих. Ард иргэд чинь нэг загас чараахатай л ноцтолтой байна гэж дургуцаад байгаа шүү. Тулыг нь барихгүй байна гэдэг. Тэгэхээр эзнийг нь барих гэж энэ заалтыг оруулсан юм л да. Өөрөөр хэлбэл яг нөгөө өөрөө чинь хэлсэн эзнээ хэлчих. Тэгвэл өөрөө чинь бол хөнгөн ял шийтгэе гэдэг. Энэ зарчим бол дэлхийд хаач байдаг. Ялангуяа энэ зохион байгуулалтаа МААФ гэж ярьдаг. Энэ гинт хэргийг бол ерөөсөө л ингэж л илрүүлдэг. Ингэхгүй бол хэнч өөрөө хэрэгээ илжилэхгүй, эзнээ заахгүй. Тэгэхээр энийг бүр мөсө хаагаа ачгаар чи одоо бүр нөгөө тулууд чи бүр илэрхэ ойлгох юм биш байгаа да. Энэ хэлбэршүүлсэн журмаар одоо хэрэгжүүлж гиснээс хойш энэ бас үр дүнгээ өгж байгаа зүйл байна уу байхгүй. Жишээлбэл одоо хохирол барагдуулах дээр. Би өнөөдрийн сая сангийн сайдын хэвлэлийн бага хурлын мэдээг уншлаа л да. QS компани чинь хөдөлгөөн юу хөгжлийн банкны хэрэгтэй холбоотойгоор 180 гिचүү 190 тэрбум гिचүү сая төлсөн гинөө төлхөр боллоо гэж сая сангийн сайд мэдээлэл хийжэл төлсөн гэж. Би бол энийг сайн зүйл гэж бодож байгаа шүү дээ. Энд чинь улсад тохирсон байсан хохирлоо бид нар ямар ч гэсэн олоод авна гэдэг бол би сайн зүйл гэж бодож байгаа би энийг. Тэгэхээр энэ талаас нь одоо прокурор ямар байдал бодолтой байгаа юм бэ гэдэг ихний асуулт байна. За хоёр дахь асуулт нь бол энэ гишүүд бол энэ дуудаж ирүүлэхийг асуугаад байгаа маа. Тэгэхээр сая хариултан дээр нэг ийм үг гарлаа. Энэ эргэцүү үр дагавар үүсэх гэж байгаа гэж. За мөрдөгч дуудаад ирэхгүй бол ямар эргэцүү үр дагавар үүсэх гэж байгаа юм бэ? За та бүхэн бол нэг юм баахгүй гэдэг нь. А би бол баага гэж хараад байгаа. Яагаад тэгэхээр та бүхэн эрүүгийн хуулийн өөрчлөлтөн дээр оргон зайлах гэж гэмт хэрэг шинээр өгсөн байлээ. Тэрэн дээр тасан зэрэгэлэх арга хэмжээг зөрчих юм бол оргон зайлах гэмт хэрэг гээд 1 жил хүртэл 20 хяналтаагаар өгсөн байлээ. Оргон зайлах гэдгийг манай практикт яаж хэрэгжүүлж ирсэн гэхээр дуудсан цагт ирээгүй бол оргон зайлсан гэж үздэг байсан юм. Тэгэхээр энэ бол ерөөсөө шууд хүнийг одоо бүр дарамтлаа. Дуудлаа, утсаа аваагүй гэдгийг л оруулчихдгийг штэ. Дуудаад утсаа аваагүй. Тэгээ оргон зайлсан. Тэгээ цагдаа орчихно. Ингэх гэж байгаа юм шүү дээ та хэдмээ. За, най дээр ажлаас хөрвөл. Их хөр гүшүүний асуултанд хариулъя. Ер нь авилгын хэрэг зарим төрлийн 3 төрлийн хэргийг хэлбэршүүлэхгүй гэж төсөлд явж байгаа. Энэ нь бол авилгын одоо шалгаж байгаа хэргийн бараг 80-90% гин. Өөрөөр хэлбэл 21-ний 1-р зүйл дээр заасан гинт хэрэг болох гэж байгаа. А өнөөдрийн байдлаар бид статистик мэдээлэл энэ дүн шинжилгээ хийх тул бол 22 оны эхний 5 сард шалгас шийдвэрлсэн хэргийн шийдвэрлэлт, хэргийн илрүүлэлт, за энэ хөрөнгө хууль бусаар олж тогтоосон хөрөнгийг олж илрүүлэх ажиллагаа, хохирол барагдуулалтын энэ асуудлууд бол 2017 хууль хэрэгжих үеэс өнөөдрийн одоо шалгаж байгаа үеийн одоо статистик том мэдээлэл авч үзэх юм бол
одоо бүх үзүүлэлтэн дээр хэд дахин өссөн юм эерэг үзүүлэлтэй байгаа юм. Энэ бол энэ эрүүгийн авлигын хэргийг хялбаршуулсан журмаар шалгаж байгаатай шууд холбоотой байгаа маа. Хэрвээ энэ зарчмаас одоо ухрах юм бол хэргийн илрүүлэлт, төлбөр, хохирол төлөхийн ажиллагаа бол бас сармжих байх гэсэн юм. Үндсэн бодит нөхцөл байдал байна. Тийм учраас энэ дээр бол прокурор байгуулах бас өмнөх одоо хуулийн зохицуултыг хэвээр үлдэх ийм сандыг бол хөргүүлсэн байгаа. Басна. 81. Баярлалаа. За, орон зайлах гэдэг гинтергийг бас эргүү үйлдэл бас тодруулж бас тавьсан. Энэ дээр бол зөвхөн баримтлах болон цагдаа орхоос бусад тасн зэрэг хамт ялагдаж хэрэг маргаан шат зориу зайлт хийсэн гэдээ байгаа. Тэг энэ дээр бас яг зүгээр та бас одоо нэлээн анхаарал хандуулж холбож байна. Гэхдээ бидэд энийг бол одоо бас хилцүүлгийн үед бас уяатан ярилцах бүрэн болцоотой гэж үзэж байгаа. Би түрүүн бас нөгөө Жэсүх хатар гүшүүний асуултанд хариулж байгаад хэлсэн байгаа. Тоо статистикийн үед бол үндсэндээ одоо яг хэрэг хин шийдвэрлэх ажиллагаа тасралтгүй шуурхаа байх нөхцөл бол одоо прогт бодит байдал дээр бол алдагдчихад байгаа. Ерөнхийдөө одоо юу гэдэг нь дуудсан үед бол ирэхгүй байх магадлал энийгээ хөөлцөцөө дуусгах гэдэг юм уу? Ийм байдлаар одоо хандах байдал нэг нь түгээмэл байгаа. Энтэй уялдуулж л одоо бас авсан байгаа. Тэгэхээр энэ дээр бидэд бас одоо уяатан хандах бүрэн болцоотой. За хэргийг хэлбэршүүлсэн журмаа шийдэхтэр бол 22 дугаар бүлгийн одоо тодорхой 3 гэмтрэг дээр хэлбэршүүлэхгүй байх асуудал орж ирсэн. А ерөн бол одоо яг хууль хэрэгжснээс хойш эрүүгийн хариуцлах бол гарцаагүй хэрэгжиж байгаа. А иргэд маань одоо бас хэлбэршүүлээд ял хариуцлагыг илүү их багтаад байна. Торгуулад өнгөрчөөд байна гэдэг бас шүүмжлүүд байгаа. Гэхдээ бидэд энийг бас уяатан ярилцах үүднээс бас торх ялуудыг зарим төрлийн гэмтрэгүүдээс хассан. За мэдээж хорхилын хэмжээг нэмэгдүүлсэнтэй уялдуулад бас энийг эргээд бас уяатан байдлаар ярилцаад явах бүрэн болцоо байгаа гэдэг зүйлийг бас танд хэлье. Энэ мөрдөн байцалтаас зориудаар зайлс хийсэн гэдэг чинь бас яаж тэрийг нь ойлгох юм гэдэг чинь асуудалтай асууад байгаа шүү дээ, тийм ээ. Утсаа аваагүй дуудхлаар ирээгүй бол зориудаар зайлс хийсэн гэж үзээд торчих юм биш үг асуухад бас үндсэлтэй хариулахгүй л байна да, тийм ээ. За, их хоёр гишүүн асуултаа тодруулъя гэж байна. За, их хоёр гишүүн микрофоог. За энэ манад бол энэ дуудсан цагт ирээгүй бол утсаа аваагүй бол мөрдөн байцаах ажилтгаан саад удчруулж байна, оргон зайлж байна гэж үзээд дараагийн тасан сэргийг ирэх арга хэмжээ уу цагдаа орох хүнзлэл болгочдөг байгаамаа. Цагдан хордгоо ирсэн. Энийг л бодиулах гэж л өөрчлөлт оруулсан байсан юм л да. 17 онд судалгаа хийж үзэж байхад цагдаа орох байранд хоригдсон 5 хүн дутмын нэг нь л шүүхээр ял шийдэгдсэн байсан. 5 хүн дутмын 4 нь гэм буруугүй болж гардаг байсан. Энэ юу болж ийн гэж? 5 хүний 4-ыг цагдаа хорих шаардлагагүй байсан хүнийг хордог байсан гэсэн үг. Ийм аимшигтай байсан шүү дээ. Энийг л болиулах гэсэн шүү дээ. Тэгэхээр одоо энэ тоо хэд болсон бэ? Одоо хэдэн хүнээс цагдаа орох? За хан 80 гэдгээр шоо нэг юм уу? За 81. За инквайр гишүүний болгоомжлолын шүүмжлэлийг бүрэн бас анхаарья. Тэг мэдээж одоо бас өмнөх тэр буруу практикуудыг бид нэр буцааж авчрах зүйл бол байхгүй. За энэ дууд уцаар яриад ирээгүй ч гэдэмүү. Энэ зүйлүүдээр бас одоо юу гэдэг үйл ялах шалтгаанаар энэ асуудлыг бас хандах гээд байгаа зүйл юу байхгүй гэдэг зүйлийг бас хэлий. Энийг бас илүү их тодруулаад одоо хаалтуудыг бид нэр тайлбар байдлаар нэмээд бас одоо оруулж бас болох юмаа гэдэг сэдвийг бас танд хэлж ийн бас хэлцэх шийдэд ингээд явбал. За хоёрдугаарт яг одоо би статистик мэдээллийг бас эргээд яг аль биесны энэ оны одоо 6 сарын байдлаах статистик мэдээллийг аваад тань бичгээр нэмэлтээр бас хөргүүлье. Хичнээн ялагдах шүүгдэгч бас одоо цагдаа оригдсон үүний хичнээн ял авч байгаа ийм статистик мэдээллийг бид нар бас гаргаад танд зөв хэмжээнд нь хөргүүлье гэж бодчихно. За 80 дээр нэмж харуулъя.
Тэр энх хоёр гишүүний асуултанд бас тодруулж нэг нэмэлт хариулт өгье. Тэр худалдаа хөгжлийн банкны сая 190 тэрбум төгрөг төлсөн энэ асуудал бол прокурорын байгууллага төр нийтийн ашиг сонирхлыг төлөөлж иргэний иргэний шүүхэд бий дааж нэхэмжил гаргаад 3 жилийн хугацаанд иргэний иргэний шүүхээр 3 шатны шүүхээр яваад иргэний иргэний шүүхийн шийдвэр дээд шүүхээр эцсийн шийдвэрлэгдсэн дараа сая энэ иргэний иргэний шүүхийн шийдвэр биелэгдэж 190 тэрбум төгрөг одоо төлөгдсөн асуудал байгаа. Энэ бас худалдаа хөгжлийн банкны зээлийн асуудал. Эргүүгийн иргэн нь бол тусдаа явж байгаа. Энэ ийм асуудал байна шүү дээ. Орон сууцны хөгжлийн банк төлөөлөл явж байна. Дууссан ийм хэрэг. Сая өнгөрсөн хавар 5 дугаар сард хамгийн эцсийн шийдвэрлэгдсэн юм. За баярлалаа. Энэ хуулийн төслийн танилцуулгын төгсглөөс би нэг өгүүлбэр уншиж өгье. Хуулийн төсөл батлагдсанаар хүний эрх хэрэгчлөөг хангах зөрчигдсэн эрхийг сэргээхэд ажлын үр дүн дээшлэнэ гэж юм л дээ. Энэ хууль батлагдсанаар хүний эрх хамгаалахад дээшлэнэ, хамгаалах үйл явц дээшлэнэ гэж. Гэтэл одоо тэр гишүүд дахин дахин хэлээд байгаа тэр мөрдөгч прокурорын зөвшөөрлгүйгээр алуудан эргүүлдэг, дуудаж эргүүлдэг. Энийгээр дараа дараагийн үйл явцтай ашигладаг янз бүрийн нөхцөл байдал үүсэх гэдэг дээр одоо гишүүд янз бүрийн санал хэлээд байна. Тэгэхээр тэр яг энэ хууль батлагдсанаар яаж хүний эрх дээшлэх гээд байгаа. Жишээ нь одоо энэ дээр 2-3 үндэслэл яваад байна л да. Өмнө одоо хүний эрхийн комиссийн гишүүдэд орж ирэхэд би бас асууж ирсэн. Та нар яг